суугаа Монгол улсын элчин сайдын яамны дэмжлэгтэйгээр Эдвардан дах Монгол хэлний сургалтын төв энэ оны 1-р сарын 11-ээс сургалтын үйл ажиллагаа явуулж өнөөдөр анхны төсөл цагаан толгоон баяраа тэмдэглэж байгаадаа баяртай байна. Энэхүү жишээ арга хэмжээг нээж Монгол улсаас Эдвардан усс суугаа элчин сайдын таныг өгүүлнүүх юм. Estamos en la plataforma de Twitter. Tenemos dos días de pasar. Yodun hoop, olur. Yodun
сүрээ. Яндаж болохгүй дараа шиг яасан байр нутаг вэ? Ямар их хөв цаагаар эдэн нь болж төрөө байдгүй. Монгол улсаас Эфертан Мутландын бол улсаас суугаа элчин сайдын яамныг эмчлэгтэйгээр Эфертан дахь Монгол хэлний сургалтын төвөөс зохион байгуулсан Монгол хэлний сургалтын хамрагдаж авиа төрөлх хичээлийг 32 сарын хөтөлбөрөөр судалсан тул эрчилгээ олгов. Монгол улсаас Эфертан Мутландын нэгсэн бол улсаас суугаа элчин сайдын яам Эфертан дахь Монгол хэлний сургалтын төв. Болчмор сурагч өндрөм Thank you.
Монголын үлгэр болтгоо боруугийн үлгэрийн хүүхдүүдийн бэлтгэсэн жүжигчсэн тавлалтыг бүгдээрээ сонирхцгаая. Болтгүй боруугийн. Болтгүй боруугийн. Эртээ үрдийн цагт болтгүй боруугийн гэж нэгэн өвгөн байж гинэ. Энэ өвгөн долоон бор хоёртой, нэстэг бор морьтой, бас нэстэггүй бор морьтой юм гинэ. Чагнай